Ойрын өдрүүдэд ер нь санаа хачин юутай байна? Та хэвлэлт ер нь цөөхөн ярилцлага өгсөн баха тийм ээ? Би ойр дэрэс ярилцлага өгөх. Одоо бараг л энэ намрын анхны ярилцлага. Энэ болчих. Тийм бах тийм. Хоёлоо ер нь уран бүтээлээс яриагаа эхлэе. Утгагүй бас тоглолт нь болох гэж байгаа. Тэгэхээр уран бүтээлээр яриагаа эхлээд уран бүтээлийн яриагаар дуусгая гэж бодож байна. Ер нь Монгол улсын гавьяч үжигчийн Самандын Чавхлан гэж хүн хідэн настайгаас дуулж эхэлсэн байдгийг багада уралдаан тэмцээнд их оролцдог хүүхэд байсан уу та? За дуунд мэдээж л их сонирхолтой. Аа. Бүр удам гарлаасаа ярих юм бол бүр манай аавын эмээн бүр энэ хүрээнд дурагдаж дуулдаг. За тэгээд гэрт ингээд дуулахлаар зэрэг ингээд данхны цорг тооны таг ингэж дуугарч ин. Дуугарч ин гинтдэг тийм сайхан. Тэгээд найран дээр очиод дуулахад хүмүүс ингээд уяраад маш их уйлдаг. Уярч уйлдаг. Тийм их сайхан хоолойтой хүн манай аавы одоо имэн ихвэрж авсан гэлээ. Тэгээ одоо манай удамд бол аав талаасаач тэр ээж талаасаач тэр одоо манай ээжийн дүүнэр энэ төр бол бүгд сайхан дуулдаг гэсэн. За тэгээ иннээсээ улбаалаад одоо ах дүүнэр уулзаад ингээхлээрэ зэрэг дуунд маш их дуртай. Маш их та найр наадам дээр их бүгд их сайхан дуулцгаадаг. Ийм л орчинд өсөж байгаа хүүхд чинь мэдээж дуу хууранд маш их дуртай. Тэгж өссөн. Аа тэгтээ ер нь бол би багтаа тийм яг бүр гिचмхий. Талтай байс их ухраас хураагдмал те их даруулгатай өссөн учраас нэг тийм уралдаан тэмцэн гэж гүгээд ингээд идэггүй ингээд дотроо л тэгэл дуулаад сонирхол явж идэг. Тэгээд нэг 9-10 дугаар ангид бол манай ангийнхан намайг шахаад нэг тэмцээнд оруулсан. Тэгээд хайдаг багш дээр энэ Улаанбаатар хотод би нэг 7 хоног ирээл 10-с төгсснийхээ дараа жил. Тэгэл би 7 хоногийн дотор одоо манай хайдаг багш намайг өнгөрөөгөл ярьдаг өссөн. Энэ хүүхэд ч одоо баг 4-5 жил сурдаг ямиг 7 хоногийн дотор үгэн сурцсан хүүхд юм байгаа шүү дээ. Тэргээл. Үх тийм үү. Тэгэл би ерөөсөө 7 хоногийн дотор нэг тэмцээнд хайд багшийн нэрэмж тэмцээнд ороод тэгээ би соёл урлагийн сургуулийн урилга авцсан. Тэгэхээр одоо надад бас тэр нэг буурал эмээгийн те бас ингээд нэг одоо миний дуу хоолойноос ингээд нэг хүнийг татах чадвар тэр удам гарал тэгс миний бас давхар сонирхол тэгэл энэ яц усанд байгаа энэ зүйл ингээд илэрч гарсан үе бол тэрл юм болов гэж бодож чинь түүнээс биш айхтар ингээд багаасаа тэмцээний уралдаанд ороод те авиас гээл уралдаанд ороод ингэжсэн зүйлүүд бол байдаггүй надад ирсэн. Миний түүх аягүй товчхон. Ер нь тэгэхээр таны удамд үүг дээцүүд дотор нь сайхан дуулдаг дууч хүмүүс байсан байна. Тэгээд тэр Монгол ир дотор дуулж яхад данх тэр тооны таг ингээд жингэнэ дуугарч ийн гэдэг чи асар их хүчтэй дуулж исэн гэж таараад байна. Чи одоо нөгөө эндээс гарч байгаа тэр авиа зүй чинь очиж те тэр жингэнхээс өөр тэр тийм юуны дуу хоолойны хуйлрал явагдаж штий. Авиа зүүн. Тэгэхээр зэрэг тийм их эрдэм чадалтай одоо ундаг авиас бэлгтэл одоо хүмүүстэд манай өгдөөц шүү дээ тийм ээ. Тэгэхээр арга байхгүй л тэр авиас нь бол танд ирсэн байна. Анхны уран бүтээлээ ер нь олон нийтэд аяг альбисор танилцуулаад 23 жил өнгөрч үүдээ. 23 жил болж байна. Анх одоо Монгол Улсын гавьяч үжигч баясгалантайгаа мөнхрөгчтэй хоёлаа гэдэг дууг. За энтэй зэрэгцээд насан багын дурсамж. За ингээд араас нь бол хонгорхон үр, насны хайр. За тэгээд хойшлоод ирэх юм бол алсад суугаа ижгэл ингээд дарааллал явцсан. Тийм байна. Юурын миний санахаар 2000 оны их үед Монголд нийтийн дуу зохиолын дуу ид хийт болоод маш олон дуучид одоо холсон дуулдаг дуучид гарч ирж байсан тийм. Тэгээ энэ олон дуучийн дотроос яста арга байхгүй л чавхлан баясгалан гэд холбоо өгшөө. Хоёр нэр бүр цайлаа гаргаад ялгадаг байсан шүү дээ. Аль нь баясгалан, аль нь чавхлан гэдэг. Тэгээ хоёулынгийнх нь нэр нь эрэгтэй ч юм шиг, эмэгтэй ч юм шиг аль аль хүүсэнд болчоор. Яах арга байхгүй л толгой зөхиж гарч ирсэн. Тэгэхээр би бодоод идэний дууныхаа ай аялгаунд байдсан болоо эсвэл дуулсан дуучныхаа хоолоонд байна уу эсвэл тэр шүлэг яруу найраг цээжлэгдэх хүнд тэр одоо хоногших тэр юмндаа байгаад байна уу ямар дуу хүний сэтгэлд их хүрээд хийт болоод идэх юм бэ яагаад тэр таны бараг дуулсан дуу болон хийт болж исэн шүү дээ энийг бол хинч үгүйсэхгүй гэж би бодож байна нөгөө юу тарин тэрнийг хураана гэдэг шүү дээ тийм ээ үүлийн өөр өөр гэж яригддаг
Тэрэн шиг яг анханасаа хүн ч гэсэн дэлгүүрлүү ороод хамгийн чанартай бүтээгдэхүүнийг авдаг шүү дээ. Тийм. Яг тэрэн шиг одоо дууныхаа сонголтон дээр бол маш өндөр цензүүртэй ханддаг учраас хоошоо энэ зүйл маань төгж тарж байгаа, энэ олон түмэнд таалагдж байгаа энэ зүйл маань бас нөлөөлж очтгийм болов. Давхар бас нэг миний нэг одоо хувийн сэтгэлзүй байна. Яавал энэ түмэн олондоо те зовлонгон цаашаа жаргалыг нь наашаа болтол нь өрөөж их сайхан гэж дулаахан сэтгэлээс яавал чадлынхаа хэрээр л энэ хүмүүсийг нэг сэтгэлийн ингээд баяс цэнгэтлэн л би нэг уран бүтээл хий да гэдэг энэ сэтгэлийн одоо гүнээс ингэж гаргаж энэ дуун дээр ажиллаж байгаа учраас тэр дууны одоо аим шид тэр аваа зүв долгион энэ бүх зүйлч бол хүмүүст их эерэг наалдцтай очтг юм шиг байна. А надад нөлөөлсөн зүйл нь мэдээж одоо миний одоо алтан сайхан багш нар байж байна. Одоо надад энэ дууны урлаг энтриг шан татуулж тавьж заад сургасоо дайдаг багшаас маань өгсүүлээд одоо мундаг мундаг одоо багш нарын дунд л одоо яг тэр оргил үед л одоо соёл урлагийн сургууль тэр хамгийн алтан үеийн тэр багш нарын дунд л одоо бид нар сурч төгслөө шүү дээ. За тэрнээс гадна бүр уг суур бол мэдээж миний гэрийн хүмүүжил байгаа. Аав маань бол яруу найрагч. Одоо усны инженер мэрэгчлээ хүн байсан мөртлөө. Одоо аймгийн том дарга усны аж ахуйн дарга хүн байсан мөртлөө. Ажлынхаа хажуугаар одоо 5 ном гаргаж тэгээд одоо надад бол 2 том автор гарагч мөлүүд нь үлдсэн. Тэгээд би одоо энэ аавынхаа ном энтриг одоо эмхтгээд хэвлүүлээд ингээд явж явах энэ үйл явцдаа би бол юу гэж бодсон бэ гэхэлэр нэрэл аав маань надад ямар их өвөлдөөс юм бэ? Энэ үг тий үгийг бас мэдрэх чадвар надад их өндөр шүү дээ. Тэгэхээр би шүлгэн дээрээ жишээлбэл би нэг тийм хоёрын хооронд шүлэг хүлээж автдаг хөөс үг байхгүй дээ. Тэгэхээр энэ шүлтүр чинь бас надад арай бусдаас илүү өгдөг юм байгаа дээ шүү дээ. Тэгээ энэ ийм зүйлүүд л бас их нөлөөлж байгаа. Та гараа сайн бол барай сайн гэдэг шиг анханасаа уран бүтээлдээ маш өндөр шаардлага тавьж цензуур тавьж чанартай уран бүтээл гаргахыг гэрмэлцсэн байна. Тийм. Тэгээд ер нь ингээд таны хувьд бол бараг сургууль төгсөөд шахам, бараг оюутан байхдаа шахам дуулаа, дуулсан дуу болгоо ингээд хийт толоод яваад байсан. Ерөөс нь 1-2 дугаар дамжаанаас эхлээл бид нарын дуунууд ингээд гарцсан байхгүй. Тэгээд Ус аймагаас ирээд оюутан хүүхэд Улаанбаатарт 1-2 жил болоод маш хурдан олны танил болоод ингээд дуулсан дуу нь яста худалч хүнд сард нэг дуу гаргалаа гэж бодход ингээд сар сараар хүнд түгээд ингээд маш хурдан олны танил болоод явсан нэ. Гинт ийм мэдрэмж авсан чи ямар байсан бэ? Надад их сонирн байсан. Тэгвэл би яг орж ирээд энэ Улаанбаатар хотод ингээд ажигласан. За яавал би яг энэ хүмүүстэй хөл нийлүүлж алхаж бас энэ амьдралынхаа чиг шугамыг зурх вэ гээл бодсон. Би чинь энд 7 хоног ирж соёл урлагийн сургуулийн урилга авчихад буцаа явцсан хүн. Дахиад дараа намр нь яг сурах гээд ирж байгаа шүү дээ. Аа, хоёр дахь удаагаа. Тий, хоёр дахь удаагаа л орж ирэл ингээл. Тэгээ би чинь ингээл энэ заах янз бүрийн ингээл энэ гудамжаар ингээл бүх хүмүүсийг ажиглаал. За ямар дуу сонсч ин тухайн үед чинь ингээд одоо нийтийн тээврийн буудлын дээр чинь юу байдаг вэ гэхээр ийм дуунууд тавьдаг. Одоо энэ CD, кассет, хуурцаг энэ төр зардаг тийм байсан. Тэгэл энэ ямар дуу сонсож чинь ямар дуу гэж юм гээл. Тэгэл явж байгаа л за 91 иймэрхүү байвал болох юм байна. Тэгэл маш их олон тоглолтууд үзсэн. Тэгэл за ер нь нэг иймэрхүү тал руу ажиллавал болох юм байна гээл. Тэгэл нэг 2000 оны одоо сонгуулийн сурталчилгаанд явсан юм а. Одоо энэ одон ч мэд гэж гişüнтэй одоо би дорногойвор гарч ирсэн. Тэгээд тэр юуныхаа бас анхны одоо цалинга авчихсан шүү дээ. Бас нэг одоо тэр дорногойд чинь бас ингээд тэр одоо тухайн үед нэг урлагч чинь бас хорёогүй байлаа. Тэгэхэд ингээд дуулж өгөөд ингэсэн цалингаараа ирээд би шууд одоо дуу хийх ажилд орсон юм байна. Миний одоо үүсэл гарал бол дууны уран бүтээлийн үсэл гарлал тэр дээр байна. А бусад хүүхдүүд бол магадгүй гар утсаа аваад явж исэн ч юм уу те. Эсвэл өөртөө хувцас авч исэн ч юм уу. А гэтэл бол би шууд дуу бичлэгийн газар руу очиод ийм дуу хийнэ гэж эхэлж исэн.
Ерөөсөө угаасаа л цаанаасаа хов заяа бол дуучин болох. Бас нэг тавлан байгаад. Тавлантай хүн байсан байна. Тийм ч учраас нөгөө тэр амьдралдаа маш хурдан ороод хүн чинь зорилгынхаа төлөө ингэ явдаг штэ тий. За одоо яг хэвдээ оюутан хөлтөл ихний олон цалингаар нэг сонирхож байна хот хүрээнд ороод ирсэн. За нэг гоё пүү заваад өмсчих чи юм уу? Нэг куртэг аваад өмсчих чи юм уу? Ингээ тэрийг нуух арга байхгүй штэ тий. Гэтэл чин дараагийнхаа уран бүтээл шууд зарцуулж байна гэдэг чинь бас яггүй ухаантай оюутан байсан байна. Тэгэх чинь дэрс нэг 18 эстэл залуу байхгүй үү тийм одоо 20 тэл залуу тийм байна тийм. Тэгэд таны бас их олон уран бүтээл дээр ажилласан хөгжмийн зохиолч бий л дээ тийм. Урлагийн гавь цэцгэлтийн сэр од. Одоо миний мэдхээр бол Монголын үнэртэй салхи гэж дууны аяг хөгжмийг зохиосон хөгжмийн зохиолч байна. Тэгээ зүгээр ингээд яг сонирн болгоод хуучлаа ярихад би дотроо боддог байхгүй яаж яваад ийм хөгжмийн зохиолч ийм дуу чи хоёр би нэгэ олчтiin болоо гэдэг. Яг л нөгөө ингээд тохирох хэвээр заяаны ханиуд гэдэг шиг л уран бүтээл дээр ч гэсэн ингээд нийцэлтэй байгаад байгаа байхгүй. Тэгээ хоёрын хамтын уран бүтээлүүд ер нь их хийт болсон шүү дээ. Сонин. Яг намайг сургуульд яваад ороод ирэхэд Сэрүд багш Шанхагийн хөгжмийн дээд сургуулийг төгсөөд энэ усын төв чуулгад одоо хөгжмийн зохиолч уран сайхны удирдаач билүү ийм давхар ажил хашаад мөн давхар соёл урлагийн сургуульд дэлхийн урлагийн төвх гэдэг хичээлийг бид нарт орч илээ анх. Таны багш байсан байна тий. Тэгэхээр миний багш байхгүй даа. Тэгээд бид нар чөлөөт цагаараа ингээд ингэнгүүт одоо би ягаад ч юм багштайгаа ингээд хамгийн дотн болцсон. Зарим ингээл муу зуу авчих гээд байгаа оюутнууд ч надаар бас багшийг гуйлах гэж оролдсон шүү дээ. Энэ хоёр хоорондоо найзгэл тий. Алий жавхан ороод яриадах гээд тий. Бас тэгин тий. Сэрүүд багшийг тий чиний хилээд өгөөч тий. Тэгэл найзууд бас гуйна. Тэгэл ерөөсө багштайгаа бол би бол дэндүү их сайхан нөхөрлөл үүсгэж. Тэгэл одоо насан багийн дурсамж гэдэг дуугч нь тухайн үед бол 20 хэдэн хүн дуулцсан байлаа шүү дээ. Тэгтэл бол ерөөсө би дуулаад тэр ямар тохироонд бүрдсэн тий. Тэгэл одоо тэр дуу 7 хоногийн дотор энэ Улаанбаатар хоторт үрчих чинь. Тийм их сайхан байсан. Тэгэд яа харахгүй бол бас одоо мундаг хөндлөж явдаг, маш их дотроо хайрлж явдаг хүн бол одоо манай Сэрүүд багш юм байна. Насан багийн дурсамж жижиг дууч одоо насан багдаа наадаж өссөн гэдэг тий. Энэ дуу мөн шүү дээ тий. Одоо тэгэд яг таны дуунуудыг ингээд сонсоолол араас нь ингээд шууд явж байхгүй. Тэгэд энэ дуу бол сүлдээ баг одоо нийтийн дуу зохиолын дуу боловчиг нэг арт түмний аманд ингээд дуулагдаад бүр хоногчсоор хагаад бараг л одоо ардын дуу шахам боллоо шүү дээ зарим дуунууд. Алтан партнер гэж нэг монголчууд айгүйх яриад байдаг. Тэгээд түрүүн та хэлсэн манай баясгал нь ингээд тий. Маш олон дуу хоёр хамтдаа амьлуулсан байна. Нэг ангийн найзууд. Нэг анги. Мөн тийм ээ. Тий. Ерөөсөө нэг ангид л ороод ирж байгаа юм чинь. Тэгээ тийм дотроос чинь бас том битэрийн нэрнээс өөр нэртэй маш сайхан авьяас бэлэгтэй хүмүүс байж байгаа шүү дээ. Тэгэхээр яагаад чавхлан баясгалан хоёр нэг дуудуулаад ингэв гэдэг чинь бас их сонин тавлан байгаа байхгүй юу? Танай ангис хідэн хос дуучин гарсан бай. За манай ангид бол бас өөр яг ингэж хослд дуулсан яг дуучид бол яг хослд дуулсан бол байхгүй. Тэгтээ бол мандаг сайхан дуучид байна шүү дээ. Одоо манай Чулуун Баатар гэж байна. Гавьяат жүжигчин уртын дуучин хонгорзул. За манай Баянмөнх байж. За манай ангийн дарга Нарангэрл. За тэгэл тэгш жаргал гэхэл ингээл нэрлүүл олон сайхан та уран бүтээлч найзууд мөн байж. Дуучин баясгалан та хоёр сүүлд баг 10 хэдэн жилийн дараа хаврын найраг дуу шинжилж дуулсан. Тэрнээс хойш юу н хамтарсан уран бүтээл гаргаагүй баха. Тэрнээс хойш хамтарсан уран бүтээл гараагүй баха. А хос орчлон тий бас давхар яг тэр үед бас дуулсан юм байна. Гэтэ хос орчлонгоо бол сэргээж дуулсан. А тэрийг бас энийг бид нар нэг хамтарсан тоглолтын дээр бол дуулчул энэ болох юм байна гэдэг утга. Бариад тэр тоглолтондоо зориулж чимиг олгож хийчихсэн. Хаврын найраг дууг яг дуусан хугацааг би бодход одоо та их хурлын гишүүнээр ажиллажчихсан байсан тий. А дуучин баясгалангийн хувьд ч гэсэн уран бүтээлээсээ нилэн хүн дээрөөд бас ингээ бизнес руу орцсон байсан шүү дээ. Тэрний дараагаар та хоёр эргээд нийлээд ингээ хамт дуудулсан чинь арт түмний их дуртай хүлээж авсан. Тэр ялангуяа цагаан сарын дараахан бүр яг цацагдчихсэн шүү дээ. Тий хавар. Тэр чинь нөгөө илгээлтийн эзэд гээ 6 амигт зуттай байсан. Тэгээ битүүрийн хамтарсан тоглолт бол яасан бэ гэхлээр 6 зуттай 6 амигт бол баг 3-400 сая төгрөгний тухайд одоо би тэг санаж байна. Төгрөгний өвс юу гэдэг онцгой байна. Бүр эндээс ачаад явсан тийм. Хүлээлгэж өгөөд бид нар эндээс.
Тэгээд 6 аймаг руу зудтай аймаг руу явуулж ирсэн. Тэгээд тэр их сайхан төх дурсамжил та яг тэр үеэр гарч ирсэн. Тэгээд одоо 16 онд намайг дэвшгэхэд жишээлбэл сонгуулийн сурчлагаа хийсэн одоо хавраас эхэлж гэл тэрийг санаж ийн үү? Нэг жавхлал ингээд сонгуулийн сурчлагаа хийсэн. Аа сурчлагаа ухтаад ийм ажил хийчихсэн шүү гэдэг. Тийм нэг хараад үзсэн. Өгнөлөд маш сайхан сэтгэлийн гүнээс ингээд баг дэвшгэж мэдхгүй явж ирсэн л үгүй байхгүй да тий. Тэр чинь тэгээд миний нэг ярилцлага өгдөггүй яг хэрвээ тэр би тэр өвсөй чи мал төгс юм аа. Хэрвээ тэр өвсөйг идсэн юм байвал аа би сурчлагаа хийгээгүй би зөвхөн зуд болж байгаа малд л өвсөй гэж. Тэгээд нэг нам болгож ирсэн байхгүй тий. Тийм тийм санаж байна яг скутерийн талбай дээрээс мөр тий. Машины цуваа нөгөө зил зунгач дээр ингээд өвс ачцсан. Цуваатаа гараад нэрээ тэгсэн. Тэгээд тэрний дараагаар тэр хаврын найраг дуу дуулагдаад хүмүүс их дуртай үлдэж авсан. Гэтэ хоёулаа нөгөө нэг их залуухан байхдаа хосолд болж исэн хүмүүс чинь бас нэг хизээ хонь нь амьдрал үздсэн хэд хэдэн хүүхдийн эцэг их болцоочсон, бизнес уулт төрлөө орцсон. Ингээд идэр насан дээрээ дахиад хоёулаа хамтд болсон чинь гүй мөн сайхан харагдсан шүү. Гялалаа баярлалаа. Тийм тэгээд та бол одоо нэг талаараа бас үндэснийхээ үг соёлыг тээж явж байгаа хүн те. Би өнөөдөр тантай бас ингээд ярилцсан гээд э бэлдээд сайхан Монгол дэлэн үсэд ирлээ. Маш сайхан байна, бахархаж чинь тий. Аа, баярлалаа. Одоо дотроо Монгол бид нар чинь энэ одоо Монголоос ургасан одоо үндэстэй мод гэж үздэх юм бол бид нар дотроож Монгол, гаднаач Монгол байх хэрэгтэй гэд одоо 15 жил санаачлаад уриалсан. Энэ зүйл маань өнөөдөр бол ингээд бүх хүмүүс анх намайг ингээд дэлэн үсэд явахад бас нэг ийм нэвтрүүлэг интерт ороод ингээд бол ингээд хэлэхэд бол анх хүлээж авч байгаагүй. Оо чи хөдөөний юм яриад байна. Үлэрсэн баларсан юм яриад байна. Гэт. Тэгсэн мөртлөө голын ирэг дээр гараад хүмүүс чинь би Чингисийн удам гэж цээжэд илтээд байдаг. Тэгсэн мөртлөө ингээ харахлаа зэрэг өөрсдийнхөө өв соёлыг хайчихсан, орхичихсан. Анзаардаггүй, мартах, шахацсан ийм аюулын харанг цогч исэн учраас энийг ажиглаад за би энэ өөрийнхөө нэр хүндийг ашиглаад энэ зүйлийг бол улсны хэмдээ уриалах хэрэгтэй байна. Бас давхар энэ дуучнасаа энэ соён гэгэрүүлэх ажлыг бас сайн хийх хэрэгтэй байна. Гээд ингээд явсан юм байгаа юм. Түүнээс зөвхөн би дуулаад би болж гинөө. Надад бол сайхан би зоос мөнгө олоо тий, цалин чинь амьдралаа хангалуун гэдээ аваа сайхан явж гинөө гэд амин хуваа хичээсэн бол энэ зүйл рүү бол би орохгүй байсан. Муул улам болуулан тэгэл ингээд явж явах юм шаардлагатай тий. Гэхдээ ер нь зөв юмны санаачлаг, зөв юмны үлийн үр гэдэг бол заавал эргээд хариуд. Анх одоо наадмаар баг одоо хөтлөгчнөр нь Монгол дээлээ өмсөхгүй л хөтлөдөг байсан шүү дээ. Тэгэхэд одоо ахыгаа ирнэ гэдэг ингээд бас Монгол дээлээ ингээд энэ сайхан одоо орчин үеийн ийм сайхан одоо тоног төхөөрөмжийн дотор Монгол дээлээ бас ингээд өмсөд орж ирээд ингээд ахтайгаа ярилцж байна гэдэг бол би төйлгүй их баярлж байна. Баярлалаа. Тэгээд би бас дээлнийхээ өнгийг их бодож сонглоо. Энэ студийнхаа өнг мөнгөтэй ингээ. Авцууллаа. Тэгээд та ч цагаан дээлтэй байна. Би цэнхэр дээлтэй байна. Ингээ хоёлаа бас хоршиж шүү өнг бол тий. Баярлалаа. Баярлалаа. Тийм тэгээд төрийн эрх барих дээд байгууллага буюу тэр улсын их хурлын танхимд тий. Гээд бас нэг Монгол дээлтэй хүн суугаад энэ Монголын ард түмний эрх ашигыг хамгаалах энэ хууль цаазыг хамт баталцаад ингээ явна гэдэг бол бэлэгдлийн хувьд ч гэсэн хувьд ч гэсэн үнэхээр чухал ач холбогдолтой л да тий. Тийм одоо их хурл дотор ингээд сууж яхад бол одоо би бас тухайн үедээ бас хэтрүүлэгтээ бас хилж л ирсэн. Та нар ийм хар хорхоо шиг хувц өмсчгэд яаж Монголын төлөө сэтгэл чинь хөдлөх юм бэ? Наа чин гадаадын хувц өмсчгэд. Тэхээр Монголын төлөө яаж ярих юм бэ? Та нар бүгдээрээ дийл өмсөн. Би бас миний үрдүн гарсан шүү. Ер нь нилийн олон гişүүд ер нь бас чавхлангийн маань зөв юм байна гэд. Ингээд өмсөж эхэлсэн. Тэгээд бас миний давхар хийсэн зүйл чинь одоо тэр нэг одоо энэ мөнгө төгрөг энэ хулгай зилгээтэй холбогдсон хүмүүсийг энэ төр дээрээс ойртуулж болохгүй гэдэг хүртэл одоо бас хууль санаачлаад ингээд одоо ганцхан бие даагч гişүүний орон зай бол одоо ингээд бие дааж байгаа гişүүд хууль батлуулж чадчихна уу чадахгүй л байгаа шүү дээ тийм. Тэгэхээр зэрэг яг тэр орон зай бол дэндүү ганцаардсан ийм зүйл байсан учраас одоо харамсалтай нь бол тэр одоо санаачилсан хуулиудаа бол батлуулж чадаагүй. Тийм тийм би санаж байна. Маш чамбай ажилласан миний хувьд. Улсын хурлын дарга зандан шатрын хуулийн төслийг өргөн байраад өрөөнд нь ороод ингээд уулзаа сууж исэн тийм. Тэгээд та нөгөө
тэр чинь хүлээж авч батлахгүй болохоор энэ зэрэг би нэг хэлдэггүй юу? Наад алхаа юунд ашиглаад байгаа юм бэ? Наад толгоор угаа цохох гээл тий. А Монгол хүний одоо үндсэн ер нь чанар нь юу гэдэг юм бол бидний энэ ондоших хөстэй бахархах хөстэй тэр бахархал юу вэ? Одоо өөрөөр хэлэх юм бол юуг шүтэж дээдлэх үү гэдгийг бол та өөрийнхөө уран бүтээлээрээ бие авч явж байгаа байдлаараа одоо тэр тий төрийн ордонд ч гэсэн явуулж исэн үйл хэрэгээр илэрхийлэхийг хичээдэг. Тэр та энэ талаар бас ярил. Одоо жишээлбэл ингээл сая аялын тоглолтоор ингээл Японд яваад очиход яг цэцэрлэгээс нь хүүхдүүдийг цагаан будааны талба дээр авчаад тариулж байна. Японд. Тий. А яг анга өөртөө цэвэрлүүлж байна. Тэгэхээр тэр ямар ёс журамтай маш сайхан хүүхдүүд ингээд багаас нь их зүв яг ингээд дадал зуршлыг бий болгож байна шүү дээ. Тийм учраас тэнд хогны сав алга. За солонгосчууд жишээлбэл одоо манай монголчууд мэдчихэж байгаа тийм. Энд эрэхтэй өөрсдийнхөө хоолны газарт орчихно. Энэ ондоошл мөн үү? Мөн шүү дээ. Тэгэхээр бид нар юугаар ондоочих хэвстэй юм бэ гэхээр бид нар дэлхийн эзэн хаан төвхтэй байхгүй дээ. Одоо сая Оромын пап хүртэл ирээ хэлж шүү дээ. Бараг энэ хоёр талын гүрэнд хэлж байгаа юм шиг надад санагдсан. Өө та хоёр биш шүү. Танаа Монгол улсын их эзэн Чингис хаан чинь, тэр Гүйг хаан чинь энэ Аз Европ хоёрыг торгоны замаар холбоод. Энэ дэлхийн шин тогтолцоо, төр тусын тогтолцооны харилцаа, шашны тухайн үеийн мөргөлдөөнийг бол зогсоож наран ургах зүгээс наран жаргах зүг хүртэл энэ хамар амгланг тогтоосон юм аа. Тэгэхээр энэ хүмүүсийг олж харж бахархаа. Дэлхийн ертөнцөө гэд. Тэгж хэлж одоо Монгол гэрээр бахархаад явлаа шүү. Тэгтэл тэнд чинь жишээлбэл одоо манаахны одоо энэ хүмүүс бас энэ гадаадыг хитэх бас шүтсэн. Одоо айхтар гоё гэж боддог. Тэр хүмүүс бол нэг цочрол авсан байх гэж бодож байгаа. Ээ нөгөө чавхлангийн яриад исэн юм чинь тий. Ингиж гоё дэлгэрч штэ. Ингиж гоё дэлхийн ертөнцийн чинь гэж өөр цаг үеэр гэж ингэж авч штэ тий. Гэдэг энэ зүйлэр бас дүгнэлт хийсэн байх гэж бодож байгаа. Одоо Монгол дээлнээс ахвал Монгол гэр ярьдаг тий. Тэгэхээр энэ үндэснийхээ ондоошлыг бид нэр энэ орчин цаг үетэй сөлөлдүүлэл аваад явах хэрэгтэй юм байна. Мартаж болохгүй. Нөгөө нэг юуг хараад нөгөө уулын буугийг хараад унсан морио мартна гэдэг шиг тий. Хичнээн хөгжил дэвшил байх ёстой боловч бид нар энийг ашиглах ёстой. Одоо энэ өнөөдрийн энэ ингээл одоо энэ цахим янз бүрийн одоо маш сайхан хөгжлүүд дэлхийд олдтууд байна шүү дээ тий. Энийг харин Монгол ондоошлтойгоо сөлөлдүүлэх ёстой л гэж би хэлэх гээд байгаа. Тий. Тэгжээж бид нар энд одоо жишээлбэл энэ одоо миний бас энэ Франц найзууд ирээл хэлж байгаа байхгүй Улаанбаатар хотоос л харах юм байхгүй. Наа чи 150 жилийн өмнөх Парис. Ийм л байсан утаа мутаатай. Бид нар харин танаа тал нутагт очиж ааруул хэдмээр байна. Бид нар яг цэвэр булгийн ус уумаар. Танаа Монголоос ургасан горил хэдмээр байна. Энэ бол хамгийн амьд цэвэр бүтээгдэхүүн. Цэвэр танаа малын махыг энд тий сүүгч нь уумаар. Хамгийн цэвэрхэн юм бол энэ юм байна. Тэгэхээр бидний үг дээдс бол энэ ахуй дотроо маш сайхан одоо энэ дэлхийн үүслийг хадгалаад биднэрт үлдээсэн байгаа байхгүй юу. Одоо хөр саагаад аарвал хийж штт. Энэ чинь сүүний үйлдвэрийн эхлэл чинь энэ бидний ахуй дотор байж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ зүйлээс олж харж энийгээ хүндэтгэж энийгээ энэ үр хооч хүүхдүүдэд өвлүүлцгээл гэдэг хөдөлгөөнийг одоо миний бий өгөөд одоо манай хамаг Монгол төслийн залуучууд л энийг эхэлсэн юм байна. Тэгэл гал хөснөөс ахуулал одоо ёс заншил байж шүү дээ тийм хамаг монголоор тэр гал энэ тэр бадраагаал явлаа гэдэг энэ чинь ямар үйл зүйл вэ? Тэр өвгдээцийн үйл зүйлийг үргэлжлүүлж байгаа л асуудал байж байгаа. Тийм ч учраас одоо саяхан одоо манай төв цэнгэлд хүрээлэнд чинь тулгандаа гал бадраадаг боллоо шүү дээ. 93 наадам гэдэг чинь морины гал, сурын гал, бүхийн гал. Саяханаас л бүхийн бөхчүүд чинь ингээд тулгаа бадраагаад тойроо дуугаад уулдаг боллоо шүү дээ. Тэгэхээр энэ санаачлахын чинь үр дүн бол энэ оюун санаан дотор энэ оюун санааны юм гэдэг чинь маш баг багаар очдөг юм байна. Түүнээс ингээд пат хийтл ингээд нэг ном эргүүлж байгаа юм шиг тий. Өөрчлөлт гардаг юм байна. Ястал нөгөө зөөлөн бодлого. Тий, тэгэхээр энэ чинь ингээд загинж нэг үзэл, тий, ташуурдаж нэг үзэл, харагдаж нэг үзэл, харагдаж нэг үзэл, дуулж нэг үзэл, ёрөөж нэг үзэл, тал талаас нь ингээд оролдоол яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань бол одоо би үндсэндээ одоо төрийн ордонд ороод юу хийх гэсэн юм хэр эхний толгоон дээрээсээ тий энэ соён гэгэрэлтүүдээ маш сайхан хурцтай хийгээд өгвөл энийг хурцсаж болох юм байна л гэдэг үднээс л би гişүн болж дэвшиж
дээлээ хүртэл уриалаа тий. Энэ чинь маш үндэсний том дархлаа ондоошл юм байна. Монголын бахархал юм байна. Энийгээ бид нар хийгээд хэрэгжүүлээд ирвэл бид нар эвлэлтэн нэгдээд энэ ус их орно өнгөтэй өдөртөө засаад энэ ёс заншлаа бадраагаад үр хүүхдүүдтэй ч гэсэн өвлүүлээд ингээд цааш явчих юм байна л гэдэг ийм бодлого үндсэн дээрээс л яваад исэн байхгүй юу. Түүнээс биш би ороод жидүү авсангүй. Тийм ээ. Хөөцөлдөөд би надад ингээд өгөтөх гээд ингэсэнгүй. Илдэв сангийн хулгайд оролцсонгүй. Би одоо тийм ээ дүүгээ нэг аваачаал гадаадд сургуульд явуулъя гэж хөөцөлдсөнгүй. Надад огтхон ч тийм бодол байхгүй. Ийм л зүйлийн одоо гişүүн байла. Харин би жидүүгийн сангаас одоо ийм зүйлүүд болж ийн яаж ийн гэхлээр тухайн үед нь мэдэж дуулчихад одоо өөрийнхөө тойргийн 248 хүнийг бүртгэлжүүлээд одоо тэр чинь гэрийн бүрээс ойдаг нэг ихч байгаа байхгүй юу? Тэгтэл чинь тэр чинь ингээд гадаа гэрийн бүрээсээ эсэхтэй өвөл даарч шít. Тэгэхэд тэнд нэг ийм сарагч бариад өгчихье. Тэрийн тийм хүсэлт хүртэл одоо гişүүд чи хэрдэг байхгүй юу? Тэгээ тэрий чинь одоо тэр чи одоо жинхэнэ жидүү юм бэстэ жижиг дунд үйлдвэрлэл. Тэгсэн чинь доо хууль номон дээрээ тийм юм байдаггүй. Тэгээ дээрэс нь баг тэр гişүүд чи энэ банк ус санхүүгийн байгууллагууд руу оруулж ингэж ухаасан л юм байлаа шít. Уу одоо тэр чинь тэгээд хөгжлийн банкны зээлүүд хүртэл зориулалтын бус дандаа мөнгө угаасан, мөнгө хүүлсэн цаашаа банк бус санхүүгийн байгууллагуудаар дамжуулж ингэж эсхимээр явсан кейсүүд зөндөө гарсан шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо үндсэндээ бол яг одоо нийгмийн нэг хар яриагаар ярил change-ийн сэтгэхүйтэй зөвхөн амин хуваа одоо жихэн авгаа хөхтэй нэг хитэ арал төрлөө боддог. Ингээд Монголоо цээжин дотор багтааж ингээд бүхлээр нь энэ ондоошлоо харж чаддаггүй. Тийм чадвар чадамжгүй оюуны хоосролд орчихсон. Зөвхөн зоосон дөөрийгэ барьчихсан. Их урамж бус сэтгэлгээтэй хөдөлмөрч бус 91 ин жаахан говчлуулал зовчлуулал ингийн гэсэн юм чэнжүүдийг л гаргаад байгаа байхгүй да. Тэгээ тэр нэг бүлгэллийн төлөөлөл эсвэл нэг юу байдгийг те дээрээ нэг юм эзэнтэй. Аа тийм хүмүүс ямар ч нэг тохироо хулгай юм ярьчих юм бол хиндэж уруу татагтаа тэрлүү явчих болох хэмжээний ийм сэтгэггүйтэй нэг юм байгуулгын нэг одоо бизнес хийдэг нэг гэдэг нэртэй ч юм уу их гой нэртэй л чи гадаад ийм нэртэй ийм хүмүүсийг оруулаад танихгүй байгаадаа л одоо бидний алдаа болоод байгаа. Тэгээ энийг ингээд би одоо бас шуудхан ингээд пал хийтэл нь хэлжсэн учраас би одоо нүд зүрлэгцсэн юм баггүй юу. Түүнээс шин энийг одоо төмөө олон байна бол маш их одоо сайн хуршааж бодож энэ бас нийгмийн сэргэлт бол ирж ийн гэж би харж байгаа. Тийм учраас би одоо тэр ташуурдаад л тийм ээ болооч ингэж болохгүй юм чэнжүүдийг гаргаад ингэж сэтгэлгүй хүмүүсийг гараа хүнээ танимаар байна л гэдэг дохио өгөөл яваад исэн баггүй юу. Тэгэхээр маш сайхан ойлгож ухаарч одоо бид нар би бас нэг яг ингээд нэг ярьдаг хилдэг бас нэг ширүүн бас дорын бас хүмүүст харагдцсан юм шиг байна. Үндсэндээ бол маш их нийцтэй юм их зөв олоод харчдаг. Талтлаас нь ингээд бас эвлүүл тэ. Ингээд зөв байвал ингичдэг. Тэгэл ингээд бас мэдрэмжтэй юм шүү дээ. Ямар мэдрэмжгүүдөө миний дуу 200 дуу хийх болохоо гэж. Одоо олонд очих гэдэг тэ. Тин чи мэдрэлгүй хүн юм хийхгүй шүү дээ. Чи би мэдээд тэ. Хичнээн авьяас хүлэг байж болно. Мундаг авьяастай хүмүүс 2-3 хаан дуудуулаад алга болж байгаа зөндөө хүмүүс ба штэ. Энэ дэлхий дээр чинь тийм ээ. Тэгтэл чи ингээд Монгол төмөндөө ингэж сайхан өрөөл гэдэг бол тийм ч учраас би бас одоо энэ тоглолтоо дулаах намар гэж нэрлэж байгаа байхгүй юу? Хойлоо нэрний талаараас ярилцснаа. За тэгээд тэгээд чи асуугаараа. Тийм тэгээд нөгөө тулгын гал бадраа нэгдэг дээр миний санд байгаагаар хамаг Монгол төслийн нээлтэн дээр нь засгийн газрын ордны урд эзэн Чингис хааныхаа уртталт тулгын гал бадраагаад яг нээлттэй хийжсэн штэ. Тийм. Тэгээд яг хаа хамаг Монгол төслийн одоо хоёул нэгэнт бас энэ төсөл рүү орчиж байгаа юм чи хамаг Монгол төслийн ер нь гол үзэл санаа нь юу байсан бэ? Одоо буриа, талмаг, өвөр Монгол туваа зэрэг нь Монгол туурхтнууд ясангуудыг оюун санаагаар нэгтгэж штэ тий. Тэр хүмүүсийн газар нутгаар нь явж ийн уран бүтээлчдтэй нь очиж уулзж ийн хамтарсан уран бүтээл хийж ийн гэл тий. Ер нь зөвхөн том зургаар нь буюу үндэс суурьаар нь ярих юм бол энэ төслийн гол зорилго нь юу байсан бэ? Одоо зориг бол эхнээсээ харагдчихжээ шүү дээ, тийм ээ. Гэхдээ бидний үзэж байгаа залуучууд хүүхдүүд их байгаа учраас эргэж ярьвал. За, ер нь бол энэ бид нар судалгаа хийгээд өцгөхд би бас уран бүтээлчийнхээ хуваар одоо халимаг туваа буриадаар өвөр Монголын нэлээ 50-аад хүмүүсээр явж исэн. Тэгэхэд бол одоо бид нар ч нэг төс шүү дээ. Бид нар имэйлийнхээ одоо имэйлээ бол одоо Монголын зүгт гаргаж
одоо харуулж тавьдаг гэр дотроо Монголын зүг ихлээр цацлаа өргөчгөөд бид нар алтан нарандаа дараа цацлаа өргөдөг шүүгээд ийм олон зүйлүүдийг хараад ингээд явжгаад нэрэл одоо энэ бидний нах дүүс чинь энэ сайхан дилгсэн тэрлэг шиг нутгийг үлдээхийн тулд те энэ их яс чанартай маш их одоо хүчтэй ястангуудаа Монголын үгдээс хуваарлаад энэ хилийн цахаараа үлдээж одоо харийн ёс заншилд ингээд автахааргүй гэтэл одоо тэр одоо дуу шүлэг тэр одоо ардын аман зохиол туйл хаана үлдсэн байна тэр ах дүүс дотор мөн үлдсэн шүү дээ соёлын үг одоо Монгол хүмүүс мөн хаана үлдсэн байна өвөр Монголд үлдсэн байна шүү дээ тэгэхээр энийг мартахгүй тэр яс цусны тэр хүмүүсээ манай Монголын үгдээс маш газар зүүн шинжлэх ухаанч хүмүүс одоо ухаантай хүмүүс байсан учраас энэ зах хязгаараараа ингэж тавьж өгчээ тэгжээж бидний өнөөдрийн энэ тийм ээ өнөөдрийн энэ одоо бөглөрч байгаа хэрэлтж байгаа энэ орон зай чинь үлдсэн байх нь шүү дээ. Тараан байршуулсан гэж хэлж болох одоо ингээм хамгаалуулж тойруулж тийм 300 400 жил болоод байхад хил усаа мартахгүй. Дээл хувцаа мартахгүй. Бичиг соёлоо мартахгүй байх гэдэг чинь тэр чинь яс чанартай ястангууд байгаа гохгүй юу? Тэгэхээр тэр хүмүүстээ бид нар дэндүү баярлалаа гэж хэлэх хэрэгтэй. Дэндүү хайрлах хэрэгтэй тэднийг. Тийм учраас одоо энэ гол зориг нь бол энэ мартагдсан түүх соёлынхоо бишт болон бишт бус үеийн одоо энэ солилцоо гэхлээд энэ соёл урлагаараа соёлын гэсэн хэлхий гэсэн юм бодлого явагдсан юм байна. Нэгдэр үнэн дээрээ нэг 5 залуу нийлээд дуулаад байгаа юм шиг мөртлөө. Одоо Монгол улсын наадам дээр шака парка гэдэг халимгдууд дуулагдаж байна уу? Аа яг зөв би наадам ирсэн байгаа биз? Энэ манай одоо долгио ариод долгионоос чинь сайхан одоо дангар бориад дуу явж байна уу? Явдаг болсон байгаа биз? За одоо тэр одоо өвөр Монголын сайхан сайхан дуунууд одоо бидний дунд дуулагдаж байгаа. Үндсэндээ бол 3-400 жилийн хугацаанд энэ салж хагцсан төмө олнуудын ингээд нэг нэгэ сансан сэтгэл өөр өөрсөнд нь үлдсэн тэр ёс заншлуудыг одоо мартагдсан зүйлүүдэд холж ихэлж сольж ихэлсэн юм байна. Одоо ингээд сүүлийн үед ингээд туйл хайлаад эхэлж гин үү? Тийм ээ. Тэгэхээр чи энэ бол соёл урлагийн маш том оюун санааны одоо солилцоо болсон юм байна. Аа давхар бас бол одоо энэ их эзэн Чингис хааныхаа үйл хэргийг хэрэгжилж үргэлжлүүлсэн ийм үйл хэрэг юм байгаад байгаа. Одоо үнсээр Чингис хаанаараа бид нар бахархаад байгаа мөртлөө яагаад үйл хэргийг бид нар үргэлжлүүлэхгүй байна вэ? Тэгэхээр энэ үйл хэргийг нь одоо залуучууд үргэлжлүүлье гэдэг ийм том бахархал санаачлагын дор л явагдсан зүйл байна. Шарка барка гэсэн чинь шууд санаанд орж ийн халимгийн дуу штэ тий халимгардын дуу тэгээд шарка барка дээр манай залуучууд ялангуяа бүжигчин залуучууд ингээл машины дунд явж байгаа л бүжиглээл ингээл тэгээд тийм том давлгаа болсон ш давлгаа болоо нэг хэсэг тренд боллоо наадмын нээлтэн дээр бас гавьч бүжигчин дуучин ариуна сайхан дууллаа тий сая одоо сүулт гихт чинь энэ сүмэн хуар гэдэг өвөр монголын нэг дуучин эмхтэн дуу бас их хит боллоо би одоо өнөөдөр өглөө гэртээ бас сонсож байгаа ирлээ. Тэгэхээр эн чинь нэг од маш том юмны ингээд солилцоо болоо явчихж байгаа байхгүй. Тэгээд энэ Чингис хааны үйл хэрэг үргэлжилж байгаа гэдэг утгаараа маш том одоо олон 10 жилийн давтамжтай улс төрийн үйл хэрэг болоо явчихж байгаа юм чинь. Их ярих юм бол. Хүмүүс бол чи дуугаа дуулаа чи улс төр гэж жавхлан хамаг Монголоор дамжуулж хамаг Монгол даяар хийж байгаа улс төр юм. Тэгэхээр энэ бол маш том өргөн сэдв. Гэхдээ одоо бас ухаарах ухаарахгүй хүмүүсийн тоо бас та харьцааны хувьд бас яагаагүй учраас би бас та төрүүлж бас одоо урд дурдсан жилд бол яг ингээд хитрхийг олон жилийн өмнө ярьсан байна бол бас одоо үл ойлголцол үүсгэсэн юм асуудал байл. Тэгэхэд одоо сүүлийн үед бас хүмүүс маань сайхан ойлгож ирж байгаа, ухаарч ирж байгаа. Цагийн юм цагтаа гэдэг шиг үү. Одоо тэр шарка барка гэл дуу интриг ингээл анхал дуулал ингээл оруулж ирэл ингэж яхад бид нар бас тухайн үед анзаарч ирсэн л да одоо жишээлбэл манай Монгол морь их давжаасан гэж нэг тийм яриа гардаг шүү тийм ээ тэгэхээр зэрэг манай Монголын урлагч нь өөрөө бас яг одоо тэр хэлцээ яриа үг шиг давжаарцсан байсан бохгүй да сэлгээ хийх хэрэгтэй штэ бид нар хичнээн барууны ч юм уу гадаадын юмнуудыг хуулж хийгээд энэ амьдралдаа хэрэгжүүлж хийж болно Энэ Монгол ондоошлоо өшөөлүүд дэврэхийн тулд бид нар энэ байгаа ах дүүсийн дотроо байгаа дуулагдж байгаа дуунуудаар Монголын соёл урлаг сэлбэлт хийсэн байхгүй юу? Монгол туурхтнуудын тэр соёл урлаг өв соёлыг хооронд нь ингээд хашуулад манай дуунууд ч илүү шинжилээд байсан байх тийм дуунууд энэ янз бүрийн одоо дуулаачийн дуулагдж байгаа дуунууд ч давжаарцсан байсан байхгүй юу? Хумигдсан тийм ээ. Тэгээ энийг бол бас яг миний ярианы зөв утгаар нь хүлээж авах гэж үзэж байна. Тэгэхээр зэрэг энийг чинь ингээд сэтлээд сэлгээд те
Аа энэ ч өвөр монголчууд чинь ийм дуудаад байгаа юм ба шүү. Аа халингийн дуу ийм байгаа юм ба шүү. Энд одоо шин дуу хийж байгаа залуучууд хүртэл бас энэ дэр аа нэг ийм байгаад байгаа юм ба шүү. Аа бид нэр тэгвэл энд ингэ хийчих хил та. Ийм байсан юм ба шүү. Тэгээд ингээд энэ маш том судалгааны ажил. Одоо үндсэндээ хэлэхэд би нэг хідэн эрдэмтэн хідэн одоо хүмүүсийн л ажил хийцсэн юм шүү дээ яг үндсэндээ л бол. Тэгээ манай одоо зөвхөн бич биш энэ над манай бүрэлдэхүүнд чинь та маш сайхан оюунлаг залуучууд байдаг л да. Тэр залуучуудын л хүч. Энэ шин сайхан залуучуудын л одоо оюун ухааны бяд юм байгаа юм. Тэгвэл бид нар бол ингэж оо бидний ингээд үнэлсэнгүү аа бидний ингэсэнгүү биднийг тэгсэнгүү гэж хизээч ярьж байгаагүй. Хамгийн гол нь бидний энэ хийж хэлж байгаа зүйл маань энэ ус их оронд маань Монголд маань энэ газар хөрсөндөө маань үндэслэж стал нэг соёл гэдэг бол соёол гэсэн үг шүү дээ. Ингэ соёолж ингэж дэлгэрч энэ зүйлүүдийг төмөн олон маань соён гээгэрч ухаарч лэвэл энэний ашиг тус нь бол одоо хамгийн сайхан баяр талархал нь бол энэ л зүйл юм байна. Нийгэмдээ л одоо өөрчлөлт авчрах. Тасаа хэллээ шүү дээ. Миний хэлний зөвөр ойлгороо гэдэг. Би бол бодохдоо одоо Монгол турхтнууд хоорондоо соёлын тэр өвөө тий урлага хуваалцаж үе соёлороо нэгдэж байгаагийн оюун санааны нэг нэгдлийн хэлбэр юм даа л гэж харж байгаа тий. Гүн ч одоо хүн төрөлхтний түүхэн дээр ярьсан ч гэсэн энэ хүний хөгжил гэдэг юм чи өөрөө ген яаж сайжрах вэ гэхээр селект сайн хийгдчихэж тий. Тэгжиж илүү сайжр дараагийн түвшиндэ гарч ирнэ гэдэг шүү дээ. Яг энтэй л адилхан одоо бас л нэг шинжлэх ухааны үндэслэлтэй л үйл хэрэг болсон байна. Тийм үү? Чи Монголоо сургасан мод гэж тооцъё. Чи хичнээн гадаадчаад энэ өв соёлоо ингээд өөр дээрээ үг нь бид нар чинь өв дээдсээ үргэлжлүүлэх хэрэгтэй хүмүүс өстэй. Тэгтэл ингээд хар ухаанаар ингээд бодохоор бид нар ингээд энийг алдаад байвал мартаад байвал энэ чинь аюулын харанга тогтчих байгаа байхгүй юу? 50 жилийн дараа гадаадад ярил яах энэ аим шиг болно үз. Тэгэхээр чи зэрэг одоо энэ хилж байгаа үгнээсээ ахуулаад бид нар хийж байгаа үлгэрлэлээсээ ахуулаад үлгэрлэхгүй бол үлээд хэрэггүй чинь энэ бүхнүүдэ ингээд энэ монгол модыг бид нар энэ үг яриагаараа бүх энэ үйлдэлээрээ чимэх хэрэгтэй байхгүй юу? Тэ ийм цэцгэлсэн ийм сайхан саглагар модны мөчр болгон чинь энэ монголын төлөө хийж байгаа зүйлгээд бодвол чи тэгж гоё цэцгэлэх байхгүй да. Завхлан тийм мод байхыг л хүссэн юм. Залуучууд тийм гоё мод байгаасаа гэж би бас хүссэн учраас ингэж уриалсан юм. А хэрвээ ийм хатцсан чи ингээл хатцсан юм од байвал тийм ээ энэ цэцгэлсэн чиний мон гол гэж тэр гол чинь ингээд цэцгэлэхгүй мөчрөө цэцгэлүүлэхгүй бол чи ингээд хатцсан юм ёрдоцсон ингээд ямар ч мөчргүй цэцгэлээгүй юм од байвал үнэхэр мухаал байхгүй дэ. Тэгэхээр бити ийм цэцгэлээгүй мод бити болчосоо л гэдэг айдаснаас л энэ зүйлүүдийг хийгээд байгаа байхгүй дэ. Бид нар байгаль гол усанд гарвал ийм цэцгэлсэн мод руу л очих дуртай биз дээ. Түнш ийм хатц ярдоцсон мод руу хизээч очихдаггүй байхгүй дээ. Тэгэхээр ерөөсөө бид нар чинь энэ мэдлэл хөндлөх ёсноос ахуулаад бүх зүйлүүдээ одоо бид нар сэргээж залуучууд ярих хэрэгтэй. Одоо жишээлбэл залуучууд гадаа ингээл амны бэлгээс аштын бэлэг гээл энэ өвдөөцийн сургаал байдаг мөртлөө нэгэнд юу байна хөшөө гэж явчих чинь. Өнөөдхөн өмнөөс нь юмгүй хөшөө гэдэг. Ингээ ингэсээр бол бид нар юмгүй л боллоо шүү дээ. Тэ мэ? Гэх чишээгээр одоо би жишээлбэл ийм одоо Монгол би Монгол хүн байх тухай хичээлийг хүртэл одоо ингээд одоо ийм тасалбар нэвтрүүлэг болгоо хийж байна. Тэгээ танаа дэлгэц бол бас монголоор нэрлэгдсэн юм чинь те. Монгол хүн байх тухай хичээлийг маань бас түгээж бас надад бас гаргаж өгөөрэй гэж бас хэлмээр байна те. Монгол нэртэй зурагтар чинь монгол зүйл гар хэл та тийм ээ. Тэгээд одоо энэ оюун санааны ив нэгдэл өв соёл те энэ монгол үндэстний дэлхийд гарч ирэх нь ондоошж байгаа ондоошл гэх мэтчил энэ бол өөрөө бүр яриад байвал дуусахгүй агуу том сэдв байна. Тэгээ сая ромийн пап хүртэл эрэхтэй хэллээ штэ. Та бүхний одоо үг дээдс бол их харц дэшээ тэнгэр сайхан хүмүүс эсэн одоо та нар ч гэсэн тийм сайхан зохиодо бай гэж. Тэгээ нэг гой үг өгдөг штэ. Амьдралдаа идэгдээд байвал тэнгэрлүүч харах хэрэггүй шүү гэж. Тийм. Энэ айхтар үг хэлсэн шүү. Тийм. Тэгсэн. Тэгээ Монгол гэрийн талаар бас их сайхан зүрлэлүүд хэллээ. Монгол гэрийг одоо хүн төрөлхтөнтэй энэ дэлхийн ертөндөдөө жишиж тэ адилтгаж ингээд зүрлэлсэн нь их сайхан байсан. Тэгээд одоо Монгол төмний мэн зохиодо гэж. Цаг сайхан болох байлгүй дээ тэ. Тийм. Тэгээд ер нь бол энэ ив түнжингүү байгаа. Эд зоосны төлөө эх орноо бодоог ингээд явсан хүмүүс бол одоо үлийн үрэн нь бол тэртээ тэргүйсэн. Тэрэнд бол оогт бид нар санаа зовж болохгүй. Харин нөгөө талдаа бид нар энийгээ өстө сайхан түгээд дэлгэрүүлээд энэ хийх ажил их байна шүү дээ, тийм ээ. Чавхлан ч гэсэн одоо гişүүн биш болсон ч гэсэн тэр ажлаа би бас Монгол төмнийхөө төлөө хийгээл явж байгаа гэж боддог би. Тэр ямар албан тушаалд юунд байхын сонь юм биш шүү дээ. Тийм ээ. Энэ цаг хугацаага хайрлаад явхан л чухал байхгүй урагшлах л чухал.
Сэргээх нь л чухал, мартахдаггүй байх нь, мартахгүй, мартуулахгүй байх нь чухал. Өвлүүлэх нь чухал, уламжлуулах нь чухал. Хойло тоглолт ухтаад бас нэг дэлгэцээр гарч байгаа юм чинь буцаад уран бүтээлийнхаа яриалаа оръё. За. Э, амьдрал минь ээ чи гэдэг нэг сайхан дуу байна тий. Намаа хүүхэд тахтал одоо энэ дуу их шгэлж ирсэн. Миний зүрхэнд их тод үлдсэн уран бүтээл. Тэгсэн өнөөдөр миний 6 настай хүү энэ дууг дуулж шүү. Тий, одоо нэг миний нэг би ганцаардаад байна гэдэг дуу энэ 10 жилийн хүүхдүүд бүгд дуулж ирсэн. Тэгсэн яагаад ихсэн бүү гэдэг одоо. Тэгэхээр би бас их сонин хувь тавилантай байгаа ч тийм. Энд ч одоо ерөөсөө бараг 3 үеэрээ шахам байгаад байгаа ахгүй. Одоо миний 8 настай одоо 6 настай болчраас тийм 100 хүрсэн ахмад хүртэл тийм. 3 4 үеэрээ хязгаар одоо миний өвөө эмээ, миний ээж аа би өөрөө ингэсэн чинь миний хүүхэд гарч ирсэн ээ. Аа амьдрал минь ээ чи гэдээ ингэ дуулаад байгаа ахгүй. Тэгээд тийж дуулсан чинь би айгүй хөөрдөггүй миний хүү хаанаас ингэж яачоо гэсэн чинь тэр насны хүүхдүүдийн үздэг одоо YouTube бичлэг мэтлэн дээр юм эвлүүлгүүд айгүйх явж идэг юм байна. Тэгээд нэг жоохон нэг юм нэг шаналсан чи хүмүүс сэтгэл хөдлөлтөө одоо залуучууд ээлгэн нүг эморсон гэж ярьдаг шээ. Тэр үе дээр энэ дуу их тавиад ингэ гот хүүхдүүд хүртэл ингэ тэр аялгау гэдэг юм чи өөрөө их хүний сэтгэлд ингэ сайхан аялгау бол угаасаа ингэ л ороод цээжлэгдээл хоногшоол ингээ бид нар заагаагүй байсан ч гэсэн ингээд үлдчихэж байгаа байхгүй тий. Тэр дууны клип нь их гоё штэ тий. Тунглаг Тамир киноны нэг ихтгэл тайны дүрээр одоо бидний сэтгэл зүрхэн тоногшсон ардын жижигч очир батхаа клипэнд нь тоглосон байдаг. Тэгээд нөгөө гээд модны навч нэг нэгээрээ унаад л цанхоор хараад нэг өвчтэй хүү нэг өвчтэй настан хоёр тий. Тэгээд энэ дуу бүтсэн сайхан түүхээс та яриач гэхгүй дууны одоо зохиогч юм уу яруу найрагч аяа айлгуу бүтсэн. Урлагийн гайхах хөтөлтөнд найдан жав. Гоо төрүүлээд аянд хийцсэн байсан. За манай одоо мундаг яруу найрагч одоо Соёмб дүү маань энэ дээр шүлгийг бичсэн. За ингээд энэ дүү маань миний цомогт ороод удаагүй байтал одоо найруулагч Дамдын Сүрэн гэж одоо миний сайн найз бий. Тэр Дамдын Сүрэн маань бол санал тавьсан. Жавхлаа би ингээд одоо тохиолтой юм шиг ингээд амдрал гэж жүжиг бичлээ. Жүжиг хийх гэж байна. Энд ингээд энэ дуугаа оруулаач. Тэгээ жүжигт оролцож байгаа уран бүтээчтэй оруулаад одоо энэ дууны чинь төрсийг хийя гэдэг. Ингээд одоо очир батгаа тэр одоо мундаг хүн одоо энэ дууны төрсөнд тоглоод ингээд энэ дуу маань одоо Монгол төмөнд бол ингэж хөрөх болсон. Одоо тэр төрсээрээ ингэж очих болсон. Одоо өсвөр нь бол ийм утгатай юм байна. Клип бол их сайхан болсон. Дуу ч гэсэн их сайхан болсон. Тэгээ өнөөдрийн хүртэл энэ дуу амтай юм шиг хэшгэлж байгаа. Ялангуяа бүр хилийн чандд байгаа гадаадд амьдарч байгаа монголчууд бол таны дуу бас их сонсдог шттэ тий. Тэгээд манай одоо энэ яриа нэг зүйл онцлог байгаа. Ямар ч монтажгүй, эвлүүлэггүй яг одоо шууд хурч байгаа. Монгол телевизийн сугаар та бүхэн үзэж болж байна. Монгол ТВ-ийн Facebook пэйжээр, Ori Facebook пэйжээр, мөн терминал нэгтик буюу яг манай энэ үндсэн одоо хөтөлбөрийн пэйжээр шууд үзэж байгаа. Тэгээ бидний нэвтрүүлгийг яг одоо үзээ сууж байгаа нийт үзэгчдтэй баярлаа. Бас удаан хараагүй дуучнаа, хайртай дуучнаа харах их сайхан баг шиг байна. Их гоё комментууд ирж байна. Би таныг өөрөө харсан чинь сэтгэл хөдлөөд их хурдан хурдан ярьсан байна. Манай продюсерс команд ирж штэ. Жохон тайв яриараа гэж чи. Нөгөө баярлаад ингээ хүн чинь сэтгэл хөөрөөд ингээлээ бүр хурдан хурдан яриад. Тэгээд таны аав Саманд гэж хүн. Анх таныг ингэ Улаанбаатар хот руу оюутан болгож гаргаж өгчээ. Тэгтээ одоо голомт залгах ганц хүүгээ газраар явуулахгүй тий голомт залгах баг хүүгээ газраар явуулахгүй тэнгэрээр нисгэнэ минийхөө гэд одоо хиймэр лундаа нөөдөө байг гэд онцоор үдэж өгч байсан байна. Тэгээд би яг таны нэг ярилцлагыг үзсэн. За минийхөө дуудуулах бол угаасаа чиний тий хийдэг хич чадах ажиллаа чи бол дуу төггүй сайхан хүний сэтгэл тийм хүний сэтгэл сайхан үргэжнэ харин миний хүү те энэ үйл хэрэгээрээ дамжуулаад цаашдаа энэ төрийнхөө төлөө улсынхаа төлөө ер нь явах ийм үйлийг бүтээх хүн шүү гэж танд захиж хэлжсэн юм байлээ. Тэгээд та хүний аав хүн хүний эцэг хүн хүүгээ бас л мэдчихсэн л байгаа байхгүй те тэр үед их л холыг харж өстө тавлинг нь мэдсэн юм шиг хэлсэн байсан. Тэгээд алстаа л ер нь та ингээл улс төрд орсон уу? Юу нь бол манай аав чинь маш том дүр манай аймгийн дарга нар хүртэл байдаг. Одоо энэ төрөөс төрийн сайд хүртэл ингээд ажил шалгахаар ирээд ингээд манай аавар загнуулаад буцдаг. Тийм ширүүн дөрүн. Одоо айхтар зарчимч хүн байсан байхгүй юу?
Тэгээ тэр зүйл нь одоо гэр бүл дотор ингээд нөлөөлдөг юм уу? Манай ингээд би тавуулаа л да. Одоо манай ах дүү эгч дүү нартайгаа бол бас бидний бас дэндүү шударга нь ихтчих гээд дий. Тэгээ энийгээ бас ингээд заримдаа ингээд бас нэг те дарж байхгүй бол гэдэг. Тийм ингээд бас мэдрэмжээр ингээд зохицуулаад ингээд явахгүй бол ихт энэ дүү шударга нь ихтц усд хүмүүс байхгүй юу? Тэгээ тий бас байдгийг ч шударга ихтвэл хинхэг болдог гэж тийм ээ. Тэгэхээр зэрэг бас ингээд энэ зүйлээ их мэдрэмжтэй ингээд тэр сайхан аавынхаа юмнуудыг захиасыг бол ингээд биелүүлээд явдаг. Тэг аав маань бол ийм одоо зүйлийн маш олон зүйлүүд ингээд захиж үлдээсэн учраас би нэг гур ихний тэмдэгт нь гарцсан байгаа энэ захиас гэдэг. Тэг энийг дүүдэд нэвтрүүлгийн төсөлд биелгэлнэ. Тэгээ энэ дотор ч нөгөө ясан гоё юм бэ. Тий. Тэгээ манай одоо надад жишээлбэл ийм би энэ шүлгийг нэг уншаад өгчихөө. Тэгээ. Тий. Сонсөө. Галын бөөхэй гэж шүлэг байж байгаа. Галтаа хүн гин, цогтоо хүн гинэ, ургуулан бодохна, учиртай юм аа да. Хүн өөрөө гал юм аа, амьд гал юм. Хүний овог нэр нь дөл юм аа, бадмалсан дөл юм. Ариун үйлс, цагаан санаатай хүн амьдч үгүйч гэрэлтэж байдаг байна. Хилэнц нүгэлгүй хүн тэр галаас хиншүү биш хүж өнөртөж таарнаа. Авиас алдраар дэлхийд туурч олимпийн бамбар бүхэлаагүйч амьдралын их өртөөнд аавн овг нэрэн асааж ирлээ. Бушуул хүмүн галаасаа буурл аавн шатаж дуусхан. Иргэн бүр овг нэрэн асааж явбал их орчлонд Монгол минь гэрэлтэй гэж. Ингээд энэ ном маань бол ингэж эхэлж байна. Тэгээ энэ дээр бол одоо саяны ингээд одоо өөрийн тань хилдэг шиг одоо маш олон захиасууд одоо энд бол ингээд бичигдсэн. Тэгэхээр эхнийх нь цагаан дэвтэр гарan дараачийнх нь одоо ус төрийн сэдвтэй одоо маш олон шүлгнүүд байна. Тэр шүлэг одоо тэр ном гараад ирэхлээр зэрэг аа за авахын ч одоо аргачгүй юм байна даа л гэж хүмүүс харна. Тэгээд тэр нь бол бас харамгтай хар дэвтэр гарна. За аав ээж нутаг усаа магтан дуулсан тэр шүлгнүүд нь бол цэнхэр өнгөтэй гараад ингээд ийм гурван ном төлөвлөлчихсөн явж байгаа юм байна. Өнгө дизайныг хүртэл бодчихсан байна. Би бас ингэ төлөвлөлөө бодчихсон ингэдэд явж байгаа. Тэгээ эхний бол захаас буюу одоо цагаан дэвтэр ингэ гарчихсан ингэдэд явж байгаа. Энийгээ би бас үлгэдэж авсан да. Бас хүн амьд насанда мод төр юу ном бичтэй тэг гэдэг шүү дээ. Би бас ингэдэд өөрийнхөө номноос төрүүлээд бас аавынхаа бичиж үлдээсэн юмыг гаргачихъя. Гээд ингэдэд энэ дээрээ суугаад тэгээд эндээс бол нэг ч ширхэгч цэг таслал алдаа хүмүүс олж харахгүй л байгаа юм гэсэн. Яасан гоё юм бэ те? Хичээж хийсэн тий. Номны энэ гадна хавтас тэр өнгө дизайн тэгээд нэр захиас гэдэг их гоё харагдаж байна. Тэгээд таны аавын овг нэр дээдлэлт нь харагдаж байна тийм ээ. Тэгэхээр эцэгт нь байхгүй ч гэсэн өнөөдөр ингээд биччихсэн яруу найраг шүлгүүд нь мөнх мэт амьдрал уран бүтээл болж үлдчихсэн шүү дээ тий. Би нэгэ тоглолтынхаа нэртэй холбоод энэ аавтайгаа холбоод нэг юм ярьчих юм. Тэгсэн байсан би бас тэрийг ер нь сонссон шүү. Гэхдээ танаар би сайхан яриулнаа. Ер нь хоёлоо ярьчих юм уу тэрийг ээ? За тийхүү. Тийм би нөгөө чи өөрөө л мэдээ. Тийм би тоглолт болох талаарх мэдээллийг хайгаад ингэсэн чинь дулаахан намар гэдэг нэртэй тоглолт болох байх шүү дээ тий. Тоглолт маань. Тэгээ би бодлоо. Үгүй нэрээ ч бас энэ намар их дулаахан урт намар болоод байгаа юм уу да гэж бодсноо. Ямар учиртай ийм нэр юм болоо гэсэн чи их сайхан түүх цаана байсан байлээ шүү. Тий. Энэ талаараа та яриач. Тэгээд аав маань энэ захаас номон дотор ингээд ороод тэгээд дээрэс нь энэ дууг би профессорын найзтайгаа аялгаа оруулаад дуулаад 10 хэдэн жилийн өмнө. Тэгээд дулаахан энэ жил байж тээ хамгийн дулаахан намар болж байгаа юм. Тэгээ энийг зөгөнсөн юм шиг миний хүү энийг хэдэн жилийн дараа те дуулаад ингэсэн юм шиг одоо аав маань бас их зөнч хүн байж их мэрэгэн одоо юмыг их ончтой харж энэ цагийн тэр бэлгэдэл зүг маш сайн хардаг хүн байж гэж би энэ дэр их гайхаж байгаа байхгүй юу. Тэгэл ерөөсөө л энэ жил чи хамгийн дулаахан намар юм чинь гэтэн чи миний аав ингээд захад үлдээсэн ингээд бичээд үлдээсэн домглоод үлдээсэн эсвэл үдсэн юм шиг харсан юм шиг хилээд үлдээсэн юм байж хад ягаад дулаахан намар гэж нэрлэж болохгүй гэж нэг хоёрд одоо ахыхын нь хувьд бол яасан бэ гэхэлэр 23 жилийн турш бол Монголын төмөө олондоо дандаа сэтгэлийнхээ дулааныг түгэж тэглгүй яхав тийм шүү буураараа тийм тэгэхээр зэрэг би тэр сайхан дулаан энерги нэрхүүтэй одоо хамгийн сүйлийн гэж хэлж болох та тэр
томоохон тоглолт маань болох гэж байна шүү дээ тийм. Энэ бол миний амьдралын сайхан түүх. Тийм учраас төмө олныхаа ирж миний дуунд тийм дуундаа Монгол сайхан дуундаа дуучдын тэр сайхан дуунд дулаацсан ч яргаач ээ гэдэг. Ийм зүйлийг л одоо 9 сарын 30-нд ахын санаачилчихад одоо маш мундаг одоо сайхан олон гой дүүнэрээр хүрээгээд хилээд одоо энэ чинь одоо 2 сар шахамж санал тавьсны дагуу би одоо хүлэн зөвшөөрч энэ тоглолтыг таа за миний дүүнэс сайхан цохон байгуулал ахын маш сайхан дуулаад өгөө чадлынхаа ирээр гээд ингээд одоо нэрээ хүртэл өөрөө санаачилж хилж өгөөд ингээд явж байгаа л ийм үйл явдал болж байна. Тэгээ энэ дээр одоо хөтөлбөрөө сайхан зураад тэгээд бүх хүмүүс сайхан одоо надад тэртээ тэр одоо бүхэл хүн миний зөвлөгч юм чинь сайхан зөвлөөд сайхан ээжийн чансан цай тий бас л миний аавын үг ээжийн чансан цайгаа чанж ирээд тийм ээ сайхан Монголд ялээ өмсөж ирээд зэрвцэх гээд одоо даарах гээд чихүцэх гээд байвал тийм ээ сайхан зузаахан Монголд ялээ өмсөж ирээд аяныхаа гол усанд явдаг сандал авчирд сууж байгаа тий баглаад сайхан сууж байгаа нэг тухтайхан шиг нэг их найрын дуун цэнгүүнийг хийчихэ л гэж ярьж байгаа. Би таны хэлсэн дээр санал нийлж байна. Би эх орондоо арт өмнөдөө сайхан дулаан энергийг өгсөн гэж таны дууг сонсоод аавтайгаа уулзсан мэт, ээж тэгээ уулзсан мэт, эх орондоо ирсэн мэт тий. Тим сайхан мэдрэмжийг хүн авдаг гэдэгт бол би итгэж байна. Тэгээд миний хувьд ч гэсэн би гадагшаа ингээл яваад ингэхээр ерөөс Монголын салхийг санаад байдаг байхгүй юу? Монголын салхийг санаад хизээч энэ Монголын юм сэвэл зүүр юм сэрсэр салхи гадны оронд очиод нүүр илбэдэг үү? Энд яг хөөдөө Монгол хүндэл зөвхөн байхтал одоо чанар байх л та. Тэгээ Монголын үнэртэй салхи гэдэг дууг сонссон хүмүүс тэр ялангуяа харь нутагт суугаа хүмүүс бол энэ дууг сонсоод өстой их орондоо ирсэн юм шиг л болдог бах та. Уран бүтээл гэж тэ ийм л хүчтэй. Тий, хүчтэй, хүчтэй. Америкт явж байхад нэг залуу энэ их олон тохиолдолд би нэг зүгээр нэг ганц жишээ хэлчихье. Ахаа би ингээд буцаж явж чадахгүй ээ. 15 жил болж байна. Бас одоо энэ асуудалтай. Жин хүм болгонд л асуудал байна шүү дээ. Тэгээ би ийм том тэрэг барьдаг аа. Тэр нэг гоо трак. Тийм ээ. Тийм тэрэг барьдаг аа. Тэгээ таны дууг бол машин дотроо сонсож явдаг аа. Йоо би өөр огшчлаа. Энэ ойд их огшоод байна. Тий. Би бас таныг харсан ч. Яг тийм ч тэр залуу надад ингэж хэлсэн байхгүй юу? Яг энэ 15 жил дотор. Аав ээж хоёр маань өнгөрсөн юм аа. Дүүн очиж чадаагүй. Гэтэ миний энэ машины бүхэг дотор надтай хамт байсан танд баярлалаа гэж хэлсэн байхгүй юу? Тэгэл биш тач уулцсан. Түүх яасан. Айх тэр юм би бас хэцүү амьдэрч яваан ба штэ. Энэ бүх хүүд те ээж автал гуулзах чатаагүй бахт. Би бас дуугараа сэтгэлийн зөөллөл явж исэн юм байна гэж. Тэгээ би бас энэ их баярлсан. За яста айх тэр юм боллоо шүү. Гөгшөрч байгаа юм уу яаж вэ? Өнөөдөр ч одоо хараа. Чи бас намайг ингэж бас их юу яагаад тэгээ. Маш их сэтгэл бадраа шүү өдөөгээд тий. Баярлалаа дүүтэй. Би ямар сайндаа өнөөдөр өглөө өөрийнхөө сошиал дээр бичижсэн байхгүй юу? Инж тэн ямар очир байна. Дуу сонсоод уйлаад ах юм. Кино үзээд уйлаад ах юм. Ингээд нэг сэтгэл уяхан болоод байд юм уу? Эсвэл их юм бодоод байна уу гэж тий. Тий. За би ч гэсэн нэг урт амсгаа авмаар болж шүү. Жавхан ахыг уйлсан чинь бас хоолой их санан болж байна. За ер хүн уйлдгүй гэсэн шүү. Йоо заах жавхан одоо болоороо. Тэгээ би сая сэтгэл хөдлөд нэг юм ярмаар санагдчихлаа. Урд нь бол та бид хоёр уулзж байгаагүй. Гэхдээ уран бүтээлээр бол би одоо таныг хүүхэд тахаасаа сонсч ирсэн. Тэгээд нөө сэтгэл тоногчтой хоолой гэдэг шиг анх удаа царай царайгаа хараад уулзж байгаа ч гэсэн олон удаа уулзсан одоо танил хүнтэйгээ уулзж байгаа мэт дотн мэдрэмж авч байна. Тэгээд энэ бол яг уу би бас ярих нь зөв үү буруу юу мэдэхгүй байна. Одоо таны аав Саманд гэж хүн миний өвөтэй миний өвөө бол одоо Ус аймгийн Сагил сумын харьяат Шарвын Жамбал дорж гэж хүн гэдэг юм. Тэгээд таны аав Самандтай баг сургуульд нэг ангийн хүүхдүүд явж байсан. Тэгээ энийг яг намайг хүүхэд байхад өвөө минь хилж өгч исэн. Тэгээ одоо эргээд ингээ харсан чинь энэ хоёр буура маань хоёулаа бурхны орондоо оджээ. Хин хин нь байхгүй байна. Үр ачнар нь үр хүүхдүүд нь ингээд ажил хэргийн уулзалтаар ингээд уран бүтээлийн яриагаар бас нэг юм хувь цохолоор нэг ширээний ард сууж ийн гэдэг бас их сайхан санагдчих ин бэлэгдэлтэй санагдчих. Тэгэхээр бэлгшээлтэй юм байна. Тийм. Яасан гоё юм бэ?
Тэгээд дулаахан намар гэж тэгвэл одоо таны аавын бичиж үлдээсэн тэр сайхан баримтцэлт шүлгэн дотроос та санаагаа бодоод нэрээ өгж байгаа юм байна. Тэгвэл одоо энэ тоглолт юу гараа онцлог байх уу? Ямар ямар уран бүтээлүүд дуулагдах гэж байна? Хэр удаан хугацаанд үргэлжлэх үү? 14 цаг тэгэхээр их эрт эхлэх юм бэлээ. А тий, ер нь 12 цагаас эхлээд хүмүүсээ оруулж эхэлнэ. Тэгээд сайхан хүмүүс манд тэгэл сайхан налаагаал ингээл байж байхад 3 цагаас ер нь үндсэндээ хөтөлбөр маань эхэлнэ. За энэ дээр одоо маш их олон мянган хүнийг оруулахын тулд яах вэ гэхээр тийм эрт эхэлж байгаа юм байлээ. Тэгэхээр хүмүүс бол чөлөөтэй ингээл ирээд тэгэхгүй бол шууд 6 цагаас оруулах юм бол тэр олон мянган хүн ч орч чадахгүй юм байлээ. Тэгэхээр чи зэрэг ингээд хөтөлбөр одоо сайхан хөтөлбөр хийж байгаад ингээд тэр өдрөөс эхлээд ингээд сайхан явж байгаад би яг ингээд мэдрэмж харж байгаад ингээд за яг л одоо яг л төмөө олон байна бол нэг чавхлан гараад ирээсэ тэ чавхлан дуулаасаа да гэж яг хүссэн тэр цаг хугацаанд нь яг л ярьж харж байгаа л гарч ирээд л одоо 5 цагт нь байна уу 6 цагт нь байна уу 7 цагт нь байна. Ингээд өөрийнхөө хамгийн шилдэг сайхан дуунуудаасаа ингээд дуулах. За морин хуурын чуулгатаа бол дуунууд бэлтэж гээ. Морин хуурын чуулгын маань одоо миний одоо хамгийн сайхан дуунуудаас бас хамт тайзан дээр тоглох гэж байна. За цомцог гэр гэж одоо хүмүүс мэддэг те. Тэр хүмүүс бол одоо төв цэнгэлт хүрээлэн дотор одоо маш сайхан монгол гэрийг бас надад зориулж барьж өгөхөөр одоо ингээд ажиллаж байна. За тайз одоо дэлгэц центр дээр бол залуучууд маань ажлаа хуваарлаад авчихсан. Ингээд явж байна. За тасалбар бол тикет гэдэг цэг юм. Одоо хүмүүс чинь энэ лүү ороод тасалбар аваад ирнэ их сурцсан юм ба шүү дээ. Онлайнаар худалдаж аваад ирэн датсан байна. Датаад эхэлсэн юм байна. Тэгээд одоо тикет цэг юм нэ одоо холбогдоод ингээд утсаараа ингээх юм бол өсвөл гертэ хөрвүүлж авч болох юм байна. Ерөөсө шууд гертэнд хүргээл өгч байгаа юм байна. За байгууллагууд бол ингээд 500 мянгаар нь бол маш их ингээд цахиалга ирүүлсэн авч ийн. Өө бүр багц багцаар нь тий. Одоо UBCAB гэдэг байгууллага гэхэд 10 жилийнхээ ах хийж байгаа юм байна. Тэр байгууллага 35 мянган жолоочтой. Улаанбаатар хоттой яар. UBCAB гэдэг. Тэгтэл одоо тэднийг чинь 10 жилийнхээ ойцоорлоод тасалбар ич авъя гэж шүү дээ. Оо ялан гоё юм. Тэгэх чишээгээр одоо ийм асар их одоо захиалга юмнууд явж байгаа учраас хүмүүс маань одоо энэ одоо миний дуу сонсдог жавхлантаа ингээд хамт сайхан нэг өдрийн тэр одоо сайхан түүхийг тэр дулаахан өдрийг бий болгохыг хүссэн хүмүүс маш их одоо яраараа л гэж би хэлмээр байна. Одоо өвөө эмээнэр маань одоо ач зээнэр лугаа залгаад одоо тэр тик хитник гэж нэг юм лөө толбогдоодох энэ төргээд тэ одоо цэргийн жанжингууд маань одоо бас одоо хөвсөлтөө тушаалаа болох ихтэй их итгэн яраараа гэж хэлмээр байна. Манай монголчууд ч бас их айвуу тайвуу их уужуу ухраас одоо юм нь тийм ээ одоо их одоо яарамгүй ханддаг бас энэ дээр бас яхаа яарахгүй бол болохгүй нэ гэдгийг бас жавхлан чинь бас та бүхэндээ бас энэ танаа дэлгэцээр дамжуулж хэлж шүү. Тасалбаргүй үлдчихвээ, гадан тал үлдчихвээ. Тэ? Тикт цэгэмээр борлуулагдчих байгаа юм байна, тэ? Тэгээд мөн таны пейжер ороод харангуут нөгөө бийтер борлуулагдчих байгаа цэгүүдийн байршлууд тавигдсан байх тийм ээ. Тэгээд бүх цэгүүд нь ойлгомжтой байна. Хаана хаана байсан бэ? Та нэг хэлээд өгвөл. Ер нь бол одоо энэ бүхэл юунууд юм биш үү? Энэ томоохон дэлгүүр тийм ээ. Одоо бүр наран туул дээр хүртэл байгаа гэж хэлээ. Тий, тэр борлуулж байгаа цэгүүд. Борлуулж байгаа цэгүүд. Тий, ер нь бол тодорхой байлээ дээ. Одоо тэр мэдээллүүд нь бол маш их. Би яг наривчилж яг тент гэж одоо бас сайн хэлж мэдэхгүй байна өршөөгөр. Спортын төв ордны урд хаан банктай байрны 5 давхурт боيو тикет цэгийн офис дээр байгаа юм байна. Нарантуул захын төв хаалган дээрээс авах боломжтой юм байна. E-mart дэлгүүрийн салбарууд тэгээд Улаанбаатар Паласын билетийн каснаас та нар маань билетээ худалдаж авч болох юм. Мөн тикет цэгийнээр ороод онлайнаар авна. UBCAB-аар хөрвүүлж болно гэж байна шүү дээ, тийм ээ. Аа, тийм байна. За яг хөө тэгээд нөгөө тоглолт нэгэнт болох гэж байгаа учраас олон хүн их асууад байгаа учраас нэг хальт мэдээллийн чанартай сая хойлоо ингэ явуулчлаа. Тэгээд ер нь одоо тоглолт маань юу гараа онцлог байх юм? Тайз декорац байх юм уу? Дугуурлалт их сайтай байх юм уу? Найруулга тэр юм хүмүүс нь ер нь ямар байхаар төлөвлөлтөө байна? Үндсэндээ бол буянгийн жаргал сайхан ах чинь 2004 онд миний Монголын өнөртэй салхийг зохион байгуулжсэн шүү дээ, тий. Тэгээд тухайн үед чимээр 33 мянган хүн иржсэн санаад байна. Тий. Би бас тоог нь буруу хэлж магадгүй. Буянгийн жаргал сайхан хөгжим за улаан нийслэл манай нийслэлийн маань хөгжим ингээд
бас ингээд нийлүүлж тавихаар бас одоо одоо янз бүрийн зүйлүүд ингээд бас яг аль биесний яригдж байна. За тайзыг бол одоо маш сайхан Монгол маягаар засъя. Одоо Монгол гэр байдлаар сайхан засъя, тийм ээ. Их одоо нүдэн тарахад хүртэл дулаахан шүү дээ, тийм ээ. Тэгээ ингэж хийгээд ингээд яригдж байна. За хамгийн гол нь бас залуучуудаа би одоо энэ зохион байгуулж байгаа залуучуудыг юу руу шахаж байгаа вэ гэхэлэр одоо энэ зунжинга бас нэг яригдаад байна шүү дээ, тийм ээ. Тэр юуны асуудал. Одоо бие засах газрын асуудал. Тий. Тэгээ дээрэс нь одоо ингээд одоо настан буурал усууд ингээд одоо удаан суухад тийм ээ. Тэр зохицолтолгоонуудыг. Тэгээд энэ зохион байгуулалтын асуудлуудаа л та нар маань одоо маш сайн шийдээрээ гэдэг юм байдалтай л ингээд яаж. Тэгэл бүгдээрээ хилцүүл буруугүй гэдэг шиг аль болох л сайн сайхан юм ингээд хийхин тухайд л одоо шахаад л ингээд ажиллалал байж гин. Хамгийн боломж төлбөрөөр хамгийн сайн зохион байгуулалтаа хийх хэрэгцээж байна гэж. Тэгэд Монголд ингээд тоглолт болоод хүмүүсийг огшоогоод байдаг. Харийн нутагт цугаа фенүүдтэй хизээ очих вэ? Юу нэ гадаадаар та аялын тоглолт хийх төлөвлөгөө байна уу? Гадаадаар би одоо яг сүүлийн 1 жил тойрлоо. Японд 2 удаа очлоо. За, Швед, Австри, Герман, Англ их олон орноор очлоо л да. Тэгээд энэ улсуудад байгаа Америкийн одоо 5 хотоор очиж явах жишээний. Энэ улсууд анхан дүүсээ бол очиж одоо нэг талдаа бол эргэж тойрч тийм ээ. Та нар маань яаж бас тэднийхээ сэтгэлийн зөөлөлж тэднэрийн бас нэг их орноо сансан сэтгэл дээр нь сэтгэлийн бас нэг багчлуу тийм ээ. Дэвтэх ийм үйл ажиллагаа бол ингээд дэлхийгээр тойроод явсан. Одоо бол гадаадын орнуудаас ирчихсэн байгаа санал бол Унгараас ирчихсэн байж гэн, Ирландаас ирчихсэн байж гэн. Пош. Тэгээ за Австралид бол миний тоглолтыг зохион байгуулах бас зөвлөл байгуулагдаад ингээд явж гэн. Тэгэл одоо Казахстанд одоо манай баян үлгийн стат сайхан ахын дүүс маань одоо тийш одоо 80-90 мянган хүн одоо бас очсон юм байна шүү дээ. Ер нь тухайн үедээ тоогоор хэр чин одоо тэр хүмүүс чинь бол бас нэлээд олон мянган хүнтэй одоо цэнгэлт хүрээлэн ингэж зохион байгуулад ингээд тоглолт ихтэй нь одоо авья та өрчрээд бас бидний сэтгэлийг зөөлөлдөж бас айдугаа өргөөч гэсэн юм юмнууд ярианууд яригдээд явж байна. Тэгэд аль болох л одоо энэ байгаа энэ залуу тийм ээ идэр ийм сайхан байгаа дээрээ одоо зохлон чинь бас бүгдээрэнд нь сайхан очиод нэг дуугаа дуулаад хүргээд ингэж хийсэн гэсэн юм бодол маань бол ингээд үргэлжлээд явнаа. Тэгээ хамгийн гол нь би бас нэг цаг хугацаа бас өөрийнхөө ингээд нэг юмнуудыг ингээд ап маань бас энэ тимд тэр тухайн үед бас л их алсыг харж ингээд юм чилээж бас бодож ирсэн байх штэ ингээд тэр энийг ингээд бичиж үлдээсэн шиг би ч гэсэн бас одоо тэр аавынхаа тэр биччихсэн насан дээр байгаа учраас би бас дотоороо юм бодоод байна штэ. Энэ амьдрал цаг хугацаа энэ бүх зүйлүүдээ ингээд харсан ч гэсэн тэр одоо энэ төв цэнгэлд хүрээлэн дээр бол тоглолт бол одоо бас л ер нь сүлийн гэж хэлж болох хамгийн том тоглолт бол энэ болно. Түүнээс дахиад ингээл нэг тийм их том тоглолтууд ингээл зарлагдаал тийм ингээд яваад байхгүй гэсэн л ийм зүйлүүдийг л би бас дотроо нэг зөв мэдрэмжэндээ би бас бодоод байна. Ахийнхан хавд. Тийм учраас бас олон түмэн ахд үс минэ те энэ сайхан түүхийг те бүгдээрээ хамтдаа бичи бас энэ түүхийг бүтээцгээе л дээ. Тийм хүүтэн ойтон байвал тэгээ сайхан Монгол дээлэрэ дүүргэцгээе л дээ те. Цагаагаар сайхан байх байлгүй дээ. Сайхан байна. Тэр ер нь бол ахийнх нь бас нэг тийм амны билег гэж байдаг юм уу? Нэг цаанаас нэг түшээд байгаа нэг юм байдаг юм аа. Бас би бас тэрийгээр ер нь Монгол хүн болгонд тэгж билегчээдэг штеп. Инстаг нэг мөнгө хөх тэнгэр минь харж байгаа гэж бид нар залбирдаг усууд штеп. Тэгэхээр исто тэр сайхан ивэлэр бид нар ямар тэнд очиж уйлэлтий гэж очих гэж байгаа биш. Бид нар ямар очиж хэрэлдэй гэж байгаа биш те. Сайхан Монгол их орно аав ээжигээ нутаг усаа энэ сайхан амьдралаа энэ он цагаа баттгаа дуулцгаа гэж ингэж яхад энэ тэнгэр хангаа маань бол сайхан хүлээж аавна гэдэгт бол би 100% итгэлтэй байна. Тий, бүгдээрээ сайхан дээлээ өмсөд ирэх юм чинь тэн дээр юм. Тэгээд дээрэс нь бас ер нь намар сэрүүцэх, ер нь чихүүцэх сайн гэдэг шүү. Өвлий бэлтгэл ажлыг хийж ин бие бэлтгэж те. Өвөл сайн гарахын шинж гэдэг шүү. Монгол яриа үгээр бол те. Тийм болохоор одоо арай бас нэг нус мусгой ажид хөлтчихгүй л үү те. Уу тэцүүд маань ер нь настач үл ярддаг штэ намар дарах сайн. Тийм намар дарах гэж те. Тэгэхээр дулаахан намар. Тэгэд энэ зохион байгуулж байгаа залуучууд хэлж байна.
төв цингэлд хүрээлэн дотор ингээд олон монголчууд ингээд цоглогчлаар зэрэг бүн гэд их гоё дулаах болчихдог гэж байна. Тэгээ тийм бас их онцлогтой гэж шүү. Олон хүний эрчмийн нэр гэж байгаа шүү. Тэгээд энэ төв цингэлд хүрээлэн гэдэг маань бол бид нэр цингэлд хүчтэй найрлах хүчтэй газар багхгүй да. Тийм учраас энэ одоо хэдэн оноос хоошо гэдэг үлээ усын наадам чинь төв цингэлд хүрээлэн болсон юм шүү. Энэ газар чи өөрөө маш их энерги шингэсэн. Тэр хүмүүсийн жаргал цингэлийн энерги шингэсэн. Тэгээ дээрээс эн чинь дуутай холбогдоод ирэхлээр эн чинь дуу гэдэг чинь бол маш том ариусл юм байгаа шүү дээ. Яагаад монголчууд хоёр хүүхдийнхээ найран дээр очиод дуулаад ерөөгээд идэх юм тийм ээ? Ингээд хундах тавихгүй одоо сархад хүртэж хутгах тавихгүй мах идээд тийм ээ? Одоо ч гэсэн довыг юу болтол ингээд хитэн хоног найрлаа гэж үлгэр домогт байдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг дуу гэдэг юм зүйл чинь бол маш том энерги зүв, аваа зүв бол одоо том засал. Дээрэс нь бол хүний одоо маш том эмчилгээ юм аа. Энэ дуу чинь. Тийм ч учраас одоо ер нь монголчуудыг бол дууч төмөө олон гэдэг. Тийм учраас монголчууд маань энэ ингээд өвчин, аюул, зовлон энэ бүх зүйлүүдийг бол энэ дуун өрөөлөрөө ингэж арилгаж ингэж исэн учраас монголчууд маань дэндүү их сайхан мандан бадрлын түүхийг үзүүлж исэн байна. Тэгэхээр зэрэг энэ сайхан авэ зүв те энэ зүйл бол 9 сарын 30-нд бас л мөн адил одоо монгол төмөн маань ихшгэлүүлээсэл гэж би бол хүсэж байна. Гэхдээ шинжлэх ухаан хүртэл баталсан биз дээ те. Сайхан дуулаад ах юм бол хоолооны хүрд нээгднэ гэж энерги цэвэршнэ гэж те. За ингээд хоёлынгийнх нь ярих хугацаа ерөнхийдөө энд хүрээд өндөрлөж байна. Миний хувьд их бэлгшээж байна. Монголын ард түмний сэтгэл тоногшсон олон сайхан дууг амьлуулсан, дуулсан, тэр сайхан сүнслэг Монгол тэр аялгауг шингээсэн олон сайхан уран бүтээлийг бидэндээ хүргэсэн одоо Монгол улсын гавьяч үжигчин Самандын Жавхлан гэж ирхэм. Өнөөдөр манай терминал нэг тигийн студиуд ирж бидэнтэй шууд ярилцлаа. Та бид хоёрын ярилцлага хамгийн гол нь ямар нэгэн монтаж эвлүүлэггүй урьдчилсан одоо төлөвлөгөө ни дагуу биш. Ингээл яг одоогийн моментэд шууд явсан гэдгээрээ онцлог байлаа. Тэгээд таныхаа ажил, амьдрал, уран бүтээлд нь амжилт хүсье. Олон жил дуулж жаргаж амьдраарай гэж өрөөж байна. За гэлээ. Баярлалаа. Терминал нэгтик энд хүрээд өндөрлөж байна. Маргааш 14 цагтаа энэ студид дээр иргэ болцъё. Баяртай үзэгчтэй.